Сайн байцгаана уу эрхэм мөндөд стратеги нэвтрүүлгийг үзэн сууж байгаа та бүхнийхээ энэ өдрийн амрыг ирэн мэдчилье. Манай өнөөдрийн нэвтрүүлгээр 14 жил Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимыг удирдсан, дараа нь Монгол улсын их хурлын гишүүнээр ажилласан, одоо Монгол банкны эдийн засгийн судалгаа сургалтын хүрээлэнгийн захирлаар ажиллаж байгаа Гавьяат эдийн засагч Самбуугаан Дэмрэлгоо оролцож байна. За танд энэ өдрийн мэндийг ирж амар амгалан гэрье. За сайн байна. За би одоо стратеги нэвтрүүлгийн энэ дугаарт таныг урьж оролцуулахдаа туйлын их баярлж байгаа юм. Тэгээд танаар бол маш олон чухал зүйлүүдийг яриулна гэж бодож байгаа. Түүний нэг нь бол хамгийн түрүүлээ та бол одоо төсвийн бодлогод одоо төсөв баталгаас эхлээл төсвийн одоо бодлогод оролцоос эхлээл маш олон зүйлүүдийг хийсэн. Одоо хийж байгаа ажил чинь бас Монгол банкны мөнгөний одоо бодлоготой холбоотой асуудал хийж байна. Тэгэхээр хамгийн гол энэ төсөв одоо мөнгөний одоо бодлогын стратегийн талаар болж байгаа, болохгүй байгаа, алдаа онооны талаар таны хэдэн үг хэлээч. За энэ Монгол банкны дэрэгдэх эдийн засгийн судалгаа сургалтын хүрээлэн бол төсөв мөнгөний бодлогоос илүү өргөн хүрээтэй судалгаа. Өөрөөр хэлбэл эдийн засгийн судалгааг өргөн хүрээнд эмпирик болон одоо бодлогын судалгаа өргөн хүрээнд хийдэг гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ төсөв мөнгөний бодлого төдийгүй эдийн засгийн өсөлтийн бодлого, амжиргааны бодлого, бодит сектор, мөнгөний сектор, за тэгээд одоо энэ нийгмийн асуудлууд тухайлбал одоо ядуурл, дундаж ангич гэдэг юм. Ийм өргөн хүрээтэй судалгаа ажилгүйдэл хөдөлмөрийн зах зээл ингээл энэ бүхнийг хийх ёстой. Яг хүрээлэн бол нэг 10 хэдэн үнэтэй учраас одоо ерөнхийдөө ингээ эхэлсэн явж байгаа нэг жил байгуулагдаад нэг 2 жил болох гэж байна. Гэхдээ энэ хугацаанд бол бас л нэлээд эдийн засгийн одоо Монголын эдийн засгийн өсөлтийн уг сурвалжууд, хүчин зүйлүүд ямар үед эдийн засаг өсөж байна. Тэгээ яаж энэ эдийн засгийн өсөлтийг доктортой бөгөөд хүртээмжтэй болгох энэ талын судалгаа, мэдээж хэрэг нийгмийн өргөн талаас нь харах юм бол Монгол улсад дундаж ангийн байдал ямар байна ч гэдэг юм. Тэгээд төсөв мөнгөн дээр ирэхэд төсвийн алдагдал тийм ээ, төсвийн алдагдлын санхүүжилтийн их үүсрүүд нь ямар байна. Энэ төсвийн алдагдал өөрөө төсвийн доктортой байдлын шалгууруудыг тийм ээ хангаж чадж гин үү. Мэдээж хэрэг одоо хүн болгоны нэг санаа зовдөг Монгол улсын өрийн байдал, түүний дотор засгийн газрын өрийн байдал, засгийн газрын өөр доктортой байдлынхаа шалгуур үзүүлэлтүүдэд таарч байна уу гэж. За мөнгөний бодлого төр болохоор мөнгөний бодлого мэдээж хэрэг энэ үнийн доктортой байдлыг хангах гэдэг Монгол банкны хуулинд нь болохоор бол мөнгөний хөдөлгөөн авах чадвар гэдэг. Тэгээ энэндээс чинь бас онлын хувьд ч гэсэн энийг чинь бас хоёр салаа утгатай ойлгох явдал байдаг их хурал дээр. Тэгээ жил болгон мөнгөний бодлогыг одоо тийм ээ улсын хуралд оруулдаг. Тэгээ тэрийг цаашаа яваад эдийн засгийн байнгын хороо ингээд хилцээд яваад өгдөг. Тэгээ бас байнгын хороогоор нэг тийм ёс төдий хилцсэн болоод ингээд ордог. Төсвийн бодлого болохоор төсвийн байнгын хороогоор хилцээд ингээд эдийн засгийн байнгын хороо, төсвийн байнгын хороон дээр энэ хоёр бодлого чинь тусдаа хилцэхдээ яг үүндээ хэлэхэд одоо эдийн засгчдын хэлдэг төсөв мөнгөний бодлогыг уялдуулах гэдэг асуудал чинь улсын хурал дээр эхлээд салцсан л байдаг байхгүй юу? Тэгээд тэр салцсан бол энэ институцийн бас нэг ийм дутагдал байна л. Өөрөөр хэлбэл жишээлбэл эдийн засгийн байнгын хороон дээр тухайн жилийн мөнгөний бодлого дараагийн 2 жилийн одоо тийм ээ инфляцийн нэг оронтой тоонд тий оруулах барих энэ бодлого хилцэж хооронд төсвийг одоо жишээлбэл хэр зэрэг нөгөө талын нөгөө байнгын хооронд энэ төсвийн алдагдлыг нэмэгдүүлээд байвал энэ чинь мөнгөний бодлогын орон зайг хумих. Тэгээд энэ хоёр чинь хамтарсан хуралдаа хэлдэг хуулиараа хамтарсан хуралдаан. Тэр хамтарсан хуралдаан сайн дураараа хоёр байнгын хорооны дарга нь санаачлаад хэлэхэд энэ хоёрыг албажуулсан эрх зүйн акт ямар нэгэн орчин байдгүй учраас тус тулцаа хэлцэгтэй л. Тэгэл биднес жил болгон төсвийнхээ алдагдлыг багасгаач гээд Монгол банк яаж бичсэн ерөнхийдөө их хурал дээр байнгын хороонууд дээр тэгээд төсвийн байнгын хороон дээр хэлцэгтэй л. Төсвийн хяналтын хороо гэдэг нэг бас нэг дэд хороо гэдэг нэг юм хороогоор нэг ерөнхийдөө формал байдал. Тэгээ энийг чинь өөрчлөх гэж өөрөөр төсвийн доктортой байдлыг буюу одоо
төсвийн алдагдлыг хамгийн одоо зайлшгүй үед тийм ээ алдагдaltaй байх. Тэгэхээр төсвийн одоо алдагдлын үзүүлэлтүүд нь одоо юу гэдгийг дотоодын нийт бүтээгдэхүүн болон мөнгөний бодлоготойгоо яаж уялдахыг тэгээд энэ төсвийн алдагдал Монгол улсын дотоод гадаад төр хоорондоо яаж уялдахыг энэ бүх асуудлыг чинь бас нэг эмхэлцэгцэлсэн төсвийн доктортой байдлын тухай хууль гэж бий. Төсвийн доктортой байдлын тухай хууль, тэгээд төсвийн тухай хууль энэ бүхэн дээр бол хэдийгээр одоо жишээл ингээд тодорхой заалтууд төсвийн доктортой байдлын тухай өөрөөр төсвийг тийм ээ зөв зарцуулах, орлогоо зөв төлөвлөх энэ бүх асуудлыг гаргаад тавьсан ч гэсэн ягаад ч юм одоо чи биднээс мэдэнт юм л төсвөө татдаг. Төсвийн доктортой байдлын, өрийн доктортой байдлынхаа суур харьцаануудыг дорхноо өөрчилждэг. Ийм л байдаг шүү дээ. Тэгэхээр энэ болоогүй нэ гэсэн. Энэ болох гэж бас нэг төсвийн зөвлөл гэж байгууллаа л хуулиар. Тэгэл энэ бол шийдэл юм шиг гэж бодоол ярилцаал байсан. Тэгээ байгуулагдсан байдгаар хэвээрээ л. Тэгэхээр одоо бол энэ шинэ улсын хурл, шинэ засгийн газар үед бол их хүнд хэцүү сорилтуудтай болох. Төсвийн алдагдлаа одоо миний харсаар эхний нэгдүгээр үйлрэл 560 буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 5.6% байх шиг байсан. Тэгээд дээр нэг өрийн төлбөргээд нэг 390 тэрбум төгрөг. Ингээд нийт 960 тэрбум буюу бараг л нэг их 80 төгрөгийн алдагдал. Тэгээд энийг хамгийн гол нь юугаар санхүүжүүлэх үү гэдэг асуудал. Тэнгүүт за энэ чи ингээд алдагдaltaа батллаа шүү дээ. Баталсан байгаа. Тэнгүүт ер нь бол 20 оных чинь 2 тэрбум ч үлээ. Тэр 2 их 80-ийн алдагдaltaй ингээд. За ийм эдийн засаг ингээ хүлээж авах гэж. 5 дугаар сарын байдлаар энэ 6 дугаар сарын байдлаар одоо улам ихссэн байгаа. Тэгээ энэ эдийн засгийг хүлээж авна гэхээр төсвийг тодтох зайлшгүй шаардлагатай. Тэгээ яагаад энэ хугацаанд тодтохсонгүй гэдэг асуулт гарч ирж байна. Энэ бол улс төрийн шалтгаан. Сонгуул болох гэж байсан. Тийм учраас энийг бол политиконом гэдэг шүү дээ. Энэ бол ямар нэгэн би улс төрч утгаар хэлж байгаа шүү. Политикономын асуудал. Өөрөөр хэлбэл төсөв ямар үед яагаад тодтогдгүй? Яагаад сонгуулийн жилд болон сонгуулийн өмнөх жилд ёс шиг төсвийн алдагдлыг ихсүүлж идэв. Монгол улсын одоо төсвийн түүхийг харахад дандаа л ийм байгаа шүү. Бүх сонгуулийн үеэр. Тэгээ энэ мөн өөрөө нөгөө аль хэдийн юу болчих юм нөхөр энэ бол политикономын асуудал болоод. Энийг судална гэдэг чинь улс төрийн аспектаас нь эдийн засгийн аспектаас судлана л гэсэн үг. За ингээд төсвийн алдагдлын болон тэгээ төсвийн алдагдлыг хаахын тулд бид рүү хэллээ ш. За ингээд гаднаас зээл авчна. Дотооддоо бонд гаргаагүй. Тэнгүүт Монгол банкны 490 тэрбумын Монгол банкны дансан дээр байдаг улсын төсвийн дансууд, засгийн газрын дансууд байна. Харилцах хадгаламж гэдэг. Тэгээ энэний үлдэгдлээс цэвэр үлдэгдлээс нь санхүүжүүлээд ингээд энэ нөгөө талаас ерөөсөө нэг юм эдийн засгийн нэг ойлголт debt monetization буюу өрийн мөнгөжүүлэлт гэж. Өөрөөр хэлбэл төсвийн алдагдал жишээлбэл 5.1 байлаа гэхэд өр аваад тэр өр нь өмнөх жилээс өсөөд ингээд энэ чинь өөр өсөн нэмэгдэх дүнгээр энэ чинь юу гэж нэрлэдэг гэхэд төсвийн залмих гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл энэ бол нуугдмал алдагдал болж идэг. Өөрөөр хэлбэл өртөө нийлсэн. Тэгээ энийгээ тэгэхээр 10% болчих жишээ нь. Төсвийн заллин юм тий. Яг заллин гэдэг чинь эрүүгийн том юм. Fiscal gimmick гэдэг. Яг нэг элбчүүн хүн гэдэг нэг хүний хөөрхөн яждаг штэ. Тэрэн шиг тийм юм байхгүй. Энэ хөгжиж байгаа орнуудад болон зөвшөрж байгаа эдийн засгтай улс орнууд нэлээд төгөөмөл байдаг. Энийг тий нөөц урсгалын зохицолтоо гэж нэрлэдэг эдийн засгийн нэр том юм. Яг энэ талаас нь манай их дутуу судалдаг. Яг би энэ талаас нь бас яг төсвийг ингээд хөндөд орхилоо штэ. Та бол ерөөсөө эдийн засагч тооны хүн шүү дээ. Би бол таныг одоо анх одоо нэг зах зээлийн судлалын хүрээлэнгээс эхлээл энэ өндөр байшин дотор үзэсгэлэн хийхээс багын оюутан байхыг мэддэг байхгүй юу. Тэгээд эдийн засаг бол тоо юм тийм ээ. Тоо бол амьдрал одоо нийцсэн байх хэвээр. Тэгээд би таны ярианаас ингээ харахад бол одоо ер нь бол тоон дээр жоохон бага анализ хийгээд байна. Дүгнэлт баг хийж байна. Шийдвэр баг гаргаж байна. Тэр шийдвэр нь одоо амьдралд нийцэхгүй байна уу да гэсэн тийм санаа зовлтод анзаарагдаж байна гэж би ингэж
харж байна. Тэгэнгүүт таны одоо хийж байгаа одоо энэ судалгаа сургалтын хүрээлэн бол одоо засгийн газар байгуулагдах гэж байна. Эдийн засаг төлөвлөлтийн яам тай болох нь л да. Тэгэхээр магадгүй тэр эдийн засаг төлөвлөлтийн яам судалгаа Монгол банкны зүгээс хийж байгаа энэ эднэрийн чиг үүргүүд бас тийм ээ холбоотой болох ч гэдэг юм уу. Цаашдаа ер нь ерөөхдөө тооцоотоо, судалгаатай, стратегтэй, төлөвлөлттэй тийм ээ. Тэгээ стратегтэй, төлөвлөлттэй юм чи хяналттай, хариуцлагатай, тэгээ замбраатай улс орнолол явах нэ тийм. Яг эдийн засаг бол мэдээж тоо. Гэхдээ тооны ард бас чанар. Тэгээд тооны ард бас амьдрал байдаг тийм үү. Тэгэхээр тэр тоогоор дамжуулж тэр амьдралын тусгал болсон тоонуудыг анализ хийх л асуудал шүү дээ. Тэгэхээр миний бодлоор бол Монгол улсад хамгийн их тоотой ноцолдог байгууллага бол анхдагч тоонуудтай үндэсний статистикийн хороо. Түүнийг боловсруулдаг тоонуудтай Монгол банк. Тэрний дараа сангийн яам ордог баг. Гэхдээ сангийн яам эдийн засгийн гэхээсээ илүү төсвөө голждаг. Тэгээд энэ тоонуудтай ноцолдог хүмүүс бол маш олон аппараттай. Өөрөөр хэлбэл ашигладаг техникийн аппараттай гэсэн. Энэ нь бол янз янз л да. Тэгэхээр энэ бүх тоонуудыг одоо юу гэдэг анализ хийгээд тэндээсээ дүгнэлт гаргах чадвар гэдэг юм бол одоо их чухал л да. Тэгэхээр энэ чадварыг хамгийн түрүүнд тэр одоо Монгол банк шиг тийм статистик ингээ хийхээсээ гадна энэ Монгол улсын төрийг удирдах байгаа 76 хүн Монгол улсын ерөнхий сайдын дээр тоон дээр маш сайн ажилладаг. Маш сайн гэдэг чинь би бол их харьцангуйтахаар хэлж шүү дээ. Тэр тоонуудыг ойлгодог, уншдаг, хамгийн гол нь эхлээд уншдаг. Тэгээ шингээж чаддаг. Тэгээ тэн дээрээ бодлогын шийдвэр, хууль эрх зүйн гаргалгаануудаа гаргаж яадаг. Ийм чадварыг л улс орнууд эзэмшдэг. Одоо ингээд хөгжсөн орны парламентын гишүүд эсвэл одоо нэлээд гайгүй хөгжилтэй улс орнуудын ерөнхийлөгч нарыг одоо ч юм уу ерөнхий сайд нарыг хараад байхад бол амнаас гардаг энэ эдийн засгийн тухайн удирдлын эдийн засгийн одоо тийм дүгнэлтийн төр хийхтэй юуных нь үгсийн санд нь бол олон эдийн засгийн нэр томьёонууд тэр чигээр орцсон байдаг. Манайд бол зөвхөн дотоодын нийт бүтээгдэхүүн гэдгийг л хүн болгон цээжилсэн байна. Өсөлт 8.6, 7.5 гэх тэрүүгээр бахархдаг өсөлтийн зэрэглээнд орцсон. Өсөлтийн зэрэглээ гэж мэдэн шүү дээ тийм ээ. Зэрэглээ бас хуурамч тийм ээ. Тийм учраас тэр анализ хийсэн хүмүүсийн юм уншаад тэрэн дээр энэ чинь өнгөрсөн 4 жилд чи эдийн засаг тийм ч өндөр өсөөгүй юм биш. Энэ чи яг бодтойгоор бол тэр хавцаа өссөн бай 4.5% ч гэдэг юм. Миний тооцоогоор 4.5 өссөн байгаа. Тэрнээс 6-7% энэ төр гэж өсөөгүй. Яг бодит өсөлт нь бол одоо бодит өсөлт гэдэг би нөгөө зөвхөн одоо нэрэлсэн өсөлт тэр хоёрын утгаар нь хэлж байгаа юм биш шүү дээ. Яг ингээд бодитойгоор тооцоод үзвэл. Тэгэд энэ зүйлүүдийг ойлгоно гэдэг маань нөгөө бодлогын судалгаа хийж байгаа хүмүүсийн үр дүн нь яаж гарах вэ гэдэг. Тэр хүмүүс судалгаа хийгээд байсан ч гэсэн тэрийг хинч уншихгүй. Эсвэл бас ойлгохгүй. Ингээд байвал тэгээ бодлогын зөвлөмжүүдийг анхаарахгүй байгаа гэвэл энэ улс орны чи эдийн засаг нэг л тийм унжгаар нөгөө миний өсөлтийн зэрэглээнд нэг хагас жилд улиралд нэг автагддаг ийм байдлаар л явна. Одоо ингээд өсөлт 10 хасгаар 6 гарлаа шүү дээ. Өөрөөр хэлбэл сөрөг. Тэгээ энэ ингээд одоо юу гэдэг давааны ороос огцсон доошоо одоо долоон төвшнөөс доогуур гэдэг чинь тэгээс доошоо орчихлоо шүү дээ. Эннээс яаж өсөх юм ингээд дэлхий дээр болохоор янз янзын латин үсгний U shape, U мөрөө тийм ээ, V мөрөөч гэдэг юм уу, W мөрөөч гэдэг юм уу, эсвэл L мөрөөч гэдэг юм ингээд янз янзаар shape буюу хэлбэр төрхийн тодорхойлдог л доо. Монгол зүгээр юугаар батхад биднээс бол нэг даваа, гүвэ, тал тэгээд тал хээр ингээд манайх ч одоо ингээд бүр ингээд далайн төвшнөөс их намд ор газар орчихлоо шүү дээ. Энээс дэшээ тэр гөвөөрөө авирахад хэр зэрэг хүчин чармаар шаарддаг. Хоёрдугаар үйлээр тэгж чадахгүй юу? Энэ асуудал. Тэгэхээр энэ хоёрдугаар үйлээр одоо боёо ихний ахчлаар энэ тийм юм харагдахгүй байна. Эдийн засаг хасахтайгаа л гарна гэж би бодож байгаа. Миний мэдрэмжээр өөрөөр хэлбэл эдийн засаг тооноос гадна
суур мэдрэмж өөрөөр тоонууд дээр ажиллах янз янзын арга, статистикийн арга байна. Өөрөөр хэлбэл нөгөө хэлбэршүүлсэн баримтуудыг нэг хэсэг нь бол ингээ эконометриксийн одоо загваруудаар ингээд янз янзаар шалтгаан үр дагаврын холбоо энэ ингээ хөөгөөд корреляц буюу тэр хоорондын хамаарлыг хөөгөөд явчих. Нөгөө хэсэг нь одоо шүү жажмент буюу тэрэн дээр төсөөлөл бодох энэний шаард одоо юу гэдэг би түрүүн чамд нэг жишээ ярьж илээ шүү. 20 жилийн турш Монголд одоо ингээд бүртгэгдсэн аж ахуйн нэгжүүдийг 50% нь ёс шиг үйл ажиллагаагаа эхлэегүй л байна. Яагаад энэ улс дандаа ийм байд? Яагаад энэ улсын бизнесийн сектор за одоо 160 мянга 140 мянган бүртгэгдсэн аж ахуйн нэгжүүд 50% нь жил болгон үйл ажиллагаагаа харах эхлэегүй. Ямар шалтгаантай? Юу дутаад байгаа? Яагаад энэнийг ажилуулах талаар энэ 76 хүн төр засаг ажиллахгүй байгаа. Эн чинь нөгөө бизнесийн секторыг хөгжүүлэх буюу эдийн засгийн сектороор навах юм бол өрхийн сектор, бизнес сектор, засгийн газрын сектор, гадаад сектор гэдэг ингээд энэ хуваачиж болж байна тийм үү? Хуваадаг. Тэгэхээр энэ хоёр сектор буюу энэ хоёр тулгуур байгаа өрхийн болон бизнесийн секторынхаа эрүүл мэнд нь ямар вэ? Энийг л харж яах нь улс төрч хүний энэ тэрийг засаглаж байгаа хүмүүсийн гол үүрэг юм байгаа юм шиг. Ер нь бол хүмүүс яриад байгаа шүү дээ. Улс төрч бол улс төрч байх хэвээр. Харин түүний доор бол мэрэгжлийн хүмүүс байх хэвээр. Тэгээ тэр мэрэгжлийн хүмүүсүүд нь одоо үгээ хилчигтлгээл болчих юм биш үү? Одоо жишээ нь юу гэж ирэхээр эрүүл мэндийн сайд бол заавал эрүүл мэндийн салбарын хүн байх хэрэггүй, тийм ээ. Доор нь л одоо эрүүл мэндийн хүн байхад болоо ч юм уу. Эсвэл боловсролын сайд нь боловсролын хүн байх хэрэггүй. Зүгээр аль тэрийг менеж хийх хэвээр. Яг тэрнтэй адилхан ерөнхий сайд эдийн засгч байх албагүй. Доор нь байгаа аппарат нь тэр эдийн засаг төлөвлөлт ч юм уу аппарат нь юм боловсруулаад ихтэл тэгэл болоо юм биш үү гэдэг нэг урсгал байна. Та бол үгүй ээ өөр юм аа л гэж хэлээд байна шүү дээ. Миний санаа яг би тэр хэлсэнгүй л дээ. Одоо эрүүл мэндийн сайд ийм хүн байх хэрэгтэй гэж тэрнийг би хэлсэнгүй. Тэр мэдэхгүй. Зүгээр Монгол улсын өнгөрсөн 90 оноос хойш одоо энэ түүхийг эдийн засгийн түүхийг ингээд зүгээр л ингээд ажиглахад бол эдийн засгийн мэрэгжилтэй хүмүүс энэ улсыг удирдахжсэн үед бол хамгийн хүнд үеийг тэд хүмүүсийн удирдлагаар давж гарсан байна. 90 оны инфляц 320%-тай байсан үед хэн засагласан? Бямсран. Тэрний дараа хонглын үзүүрт гэрэл харагдтал нь хэн жасраагаа 96 онд хамгийн хүнд салбаруудыг одоо өөрөлдвөл Монгол улсын тэр хойвчлаас ахуулаад энэ суур секторуудын үнийг чөлөөлөх ерөн зах зээлийн голдруулд оруулах энэ сүр өөрчлөлтийг хийгээсэн ингэ сайхан. Ингээл эдийн засгийн талын л хүмүүс. Тэгэхээр би яагаад ингэж хэлж байгаа гэхээр тэр хүмүүс дөрлүүлдэггүй. Хэн нэгэн хүмүүст. Өөрөөр хэлбэл чиний хэлээд байгаа тэр хүмүүст ингээд одоо нэг доор нь айгүй сайн баг байна гэж бодъё л. Тэр хүмүүст ингээд дөрлөө тийм үү гэж хэлдэг. Үгүй дээ. Тийм биш байна минийхээр гэж хэлж чаддаг. Тэгээд нөгөө хүмүүстэйгээ сайхан мэтгэлцэх гэдэг юм уу сайхан ярилцаад тэгээд зөв шийдрүүдийг гаргах ийм чадвартай. Өөрөөр хэлбэл дөрлүүлдэг хүмүүс байх хэрэгтэй. Тэр энэ дөрлүүлдэггүй ач холбогдол нь эдийн засгийг бүхэлд нь харах чадвар, туршлага, мэдрэмж, би мэдрэмж гэдгийг хэлээд байна шүү тийм ээ. Эдийн засагт бас мэдрэмж байдаг. Тэгээд энэ бүхэн дээр суурилсан бодлогын улс төрийн шийдлүүдийг гаргаж иж тэрнийг улсын хурлд оруулдаг, тэрнийг улсын хурал дээр хамгаалж чаддаг ийм хүмүүс бол явна. Тэрнээс биш яг дөрлүүлдэг аль нэгэн эдийн засгийн ч юм уу сангийн сайдтай дөрлүүлцдэг ийм хүмүүс бол бас хэцүү. Тэр хүмүүсийн дор сайн аппарат байх хэрэгтэй. Гэхдээ манайд нэг ийм соёл бас дутмаг штэ. Ямар соёл гэхээр бодлогын соёл. Өөрөөр хэлбэл хүмүүсийн мэрэгжлийн хүмүүсийн ингээд олон сар өдрүүдээр тийм ээ олон сар хоногоор ингээд судлаад гаргалсан гаргалгаа тэгээ хилээд байгаа зөвлөмжийг яг аваад хилцээд ярьдаг тийм механизм бол байхгүй. Тэгэхээр тэр механизм байхгүй үед бол биднээс юу хийдэг гэхээр нэг формал юмнууд хийдэг. Тэр нь юу юм гэхээр нэг зөвлөл байгаа. Тухайлбал одоо
Одоо миний мэдхээр доктортой байдлын зөвлөл гээл. За тэгээ бүгд тэр байх нь бизнестэй нийлэл жил болгон сая ингээд нөгөө хин дүүрэн бичиж байна. Засгийн газартай биднээс санамж бичиг байгаа болсон. Би ч бас тэр үед хийсэн. Тэгээ би дараа нь юу ойлгосон. Энэ зүгээр шоу юм байна. Сонгуулийн өмнөх шоу. Намуудтай санамжчих байх. Тий. Би анх энийг чинь өөрөө нэвтрүүлж байсан. Тэгээ энэ бол шоу юм байлээ. Би ардын нам арчсан намтай хоёулаа сурж байсан. Тэгээ бодлоо байдیں۔ Тэгэхээр сая нэг баримт уншижсэн IMF олон улсын валютын сан 2025 он хүртэл Монголын юг ингээд эдийн засгийн гол үзүүлэлтүүдийг бас хийсэн байл л да. Тэгээ би тэр 2021 оноос хойш ингээд ерөнхийдөө зүгээр л нэг экстраполяц буюу ингээд төсөлөө тавьдсан. Тэгэхээр орчин үеийн дэлхийн эдийн засгийн шинжилгээ ухааны аппарат тийм онд хөгжиж байгаа шүү гэдгийг би бас хэлчихье. Өөрөөр хэлбэл биднээс тэгж асар их деталь гэхдээ улс оронд алсын хараа хэрэгтэй бол хэрэгтэй. Гэхдээ алсын хараа гэдэг нь өнөөдрийнхөө маргаашийн гэрэлтэй өдрийг чи харъя гэвэл өнөөдрийнхөө харанхуй байдлыг сайн ойлго. Тэр харанхуйгаа гэрэлтүүлэх хаана гэрэлтүүлэх шаардлагатай. Хаана нь улаан гэрэл, хаана ногоон гэрэл, хаана шар гэрэл асчаад байгаа юм. Ягаад оншон зөв тавь. 2030 он бүх дэлхийдээ хамтарч бүгдээрээ энэ ядуурл гэдэг зүйлийг тэглэе гэд биднээс гар үсэх зурцсан шүү дээ. Тэгээ одоо огт өөрчлөгдөхгүй архавчсан ядуурл 28.6% л одоо ч 29.6%. Ингээ хэвээрэл байгаа. Ядуурлагүй дэлхий гэдэг нэг байдаг шүү дээ. Монголд 30 хэд байсан тэгээд ингээ бүр тэрнээс хойш хөдөлсөнгөө. 2018 оны үндэсний статистикийн хороо Дэлхийн банкны хамтарсан судалгаагаар харахад бол ерөнхийдөө хөдөлсөнгөө. Тэгээ 2030 он одоохон бол энэ хугацаанд ядуурд тэгэлж чадах уу? Хамгийн дөрөнд энэс одоо алсын хараа гэвэл энийг ирэх. Хоёрдугаар би түрүү хэллээ шүү дээ. Ягаад энэ 20-30 жилийн турш 50% нь ажилтгүй хувийн хвшил байдаг. Энэ 2030 он 2025 он гэхэд шил 70% нь ажилтдаг болох уу? Тийм ээ? Харин энэ мэтэр энэ бол өнөөдрийн бодит амьдрал дээр төсөөлсөн миний хүсэл. Өөрөөр миний асуулт. Тэгээ энэнд хариулт өгсөн байх хэрэгтэй. Хариулт өгөхийн тулд 50 оныг биш 21 он 22 онд яг ийм юм хийнэ гэж. Одоо биднээс ярьж байгаа шүү дээ. Манай эдийн засаг өрөөсгөл байна. Дан ганц уул уурхайн бүтээгдэхүүнээр ингээ 90% нь уул уурхайн экспорт. Тэгээд ихэнх нь одоо уул уурхайн салбар. Окей. За тэгээ юу ийс? Энэ харьцааг одоо 90 10 байгаа юм бол 80 20 хизээ болох юм. 70 30 хизээ болох юм. 60 40 хизээ болох юм. Энэ өөрөө акшн үйл ажиллагаа. Энийг төлөвлөдөг, харддаг сангийн сайд, эдийн засгийн сайд, ерөнхий сайд нар ингээ байх хэрэгтэй. Тэгэхээр юм учраас хөгжлийн төлөвлөлт гэдэг юм гарч ирж байгаа. Би энэ утгаар нь ойлгоо. 15 онд би өөрөө санаачилж байсан. Би сайн санаж байна. Энэ гадаад худалдаа Монгол шиг жижиг нээлттэй эдийн засгийн улс орнуудад гадаад худалдаанд хүнд суртал айгүй их байна. Бичиг баримт айгүй их байна. Экспортын, импортын замын зураг нь айгүй хүндрэлтэй. Даваа нухч ихтэй байна. Энийг одоо зүгээр олгоё гэд гадаад худалдааны бичиг баримтыг 5 6 болгосон. Муу сайн хэлүүлээд байгаа сайхан бэлгийн засгийн газар байд. Шат дамжлагын цойлж гисэн байна. Тий, сайхан бэлэг өөрөө тэр ажлын хэсэгт байсан. Тэгээд ингээ сайхан бэлэг ерөнхий сайд үед ийм шийдвэр гарсан. Тэгээд одоо хэд болцсон бэ? Эргээ харсан чинь дахиад ургацсан байна. 11 12 дахиад 11 12. Тэгэхээр яаж энэ чинь гадаад худалдаа энэ нээлттэй чөлөөт худалдаанаас Монголын ард түмэн яаж бенефит, яаж энэ үр шимийг хүртэх юм. Уул нь бол ингээл таны ярьж байгаа зүйлүүд энэ олон хүмүүсүүдийн ярьж байгаа зүйлүүд бол нэг хүн ойлгохгүй хэцүү, хүнд зүйл ерөөсөө биш шүү дээ. Маш энгийн. Зүгээр л нэг иргэн хүн нэг газар ингээд очлоход маш хүн хялбар ажиллаа хийх боломжтой. За нэг компани байгуулахаас эхлээд үйл ажиллагаагаа явуулахад маш энгийн хялбар байх. Тийм ээ. Тэгээ бүхэлдээ энгийн хялбар тэгээд мэдээлэл IT-г рүү ороод явчих энэ юм бол нэг хүнд юм наана технологи, инновац том юм биш шүү дээ. Тэг яагаад ингэж өөрчлөгддөггүй 30 жил явцсан. Дахиад ингэ явах гээд байгаа. Яагаад? Яг одоо наадах дээр чил нэмээд гоё чиний хэлсэн гоё үгийг хэлээд шүү дээ. Нано технологи, инновац тэгэл одоо инновац 2300 мянга
инновац хөгжихийн тулд инновац гэдэг чинь өөрөө саяны юмнууд байхгүй юу? Өөрөөр хэлбэл чиний бизнес хийх эрхчлөлөг, чиний эдийн засгийн эрхчлөлөг хангахыг бол Монголдо бол инновац. Тийм үү? Бас тэ. Технологийн инновац биш шүү. Бодлогын, засаглалын инновац маш байж л. Арга барилын. Тий. Түрүүний миний ярьсан бүх зүйл чинь инновац. Монголдо шүү дээ. А гэтэл бусд орнуудад хэвийн зүйл байдаг. Тэгээд нөгөө энэ чинь нөгөө Шумпетер хэлсэн бүтээлч устгалт гэж бүр энэ бүр одоо Бүтээлч creative destruction гэж одоо бүтээлч устгалт гэж. Альва технологи тийм ээ инновац гэдэг маань өмнөхийгөө устгаж дараагийнх нь үе нь гарч ирдэгтэй адилхан. Засаглал дээр ч ихсэн адилхан шүү дээ. Муу юмнуудыг устгаал, сайжруулаад яваад байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр ийм орчин үүсчээж өөрөөр хэлбэл хүний энэ инновац хийх чадвар тийм ээ ийм сэдэлсэн мотивац тийм ээ. Тэгээ энийг урамшуулсан сэжим түлхцийн ийм орчин байж инновац гардаг болохоос ийм хүнд орчинд боловсролын яамд инновацийг хариуцуулчаад жил болгоно хэдэн төрний санхүүжилт өгөөд явдгүй л байхгүй юу. Тэгэхээр энэ талаас нь бодох юм бол инновац айгүй ойр үг. Хол үг биш байхгүй. Айгүй ойр үг. Бидэнд их ойрхон. Биднээс энэ болохгүй байгаа зүйлүүд тэгэл арилгаад байвал инновац гэсэн үг байхгүй. Innovation гэдэг тийм ээ. Шинчилж шít. Тэгэхээр энэ талаас нь бодох юм бол Монгол бол хол. Гэхдээ дэлхийн юун дээр биднээс орхигдчих болохгүй зү. Тэгэхээр дэлхийд биднээс яг хуу өөрснийгээ их боддог л да аюу их нөөцтэй мөөцтэй энэ төр гэдэг. Гэхдээ биднээс цөөхөн амтай. Тэр цөөхөн ам нь өрсөлдөх чадвартай байхын тулд ядахта хоёр хэлтэй байх хэрэгтэй. Хос хэлтэй. Ядаж за. Тийм ээ? Хос Ямар хоёр хэлв? Англи хэлтэй байх хэрэгтэй. Тэгэл одоо төрөл хэлнээс гадна төрөл хэлээс англи хэлтэй байх хэрэгтэй байхгүй. Энийг бүр албан ёсоор үздэг. Би түрүүнийх энгийн жишээ ярьлаа шүү дээ. Окей. Болор чулуун хин чивлээ ингээд нэг айгууд их орончтай чинь санаачлах гаргаад төмс хүнсний ногоо гэдэг. Одоо төмсний үн хэд вэ? 2000 гарсан байгаа. Тэгээд олдгоо байцсан гэж. Тий. Тэгэхээр энэ өөрөө хуурамч их орон санаачлагын бодит дүр дүү ингэж гарч байна. Өөрөөр хэлбэл өрсөлдөөн байгаа орчинд Монгол төмс, хятад төмс хэрэглэгчийн сонголт байдаг. Мэдээж хэрэг тэр ногоо тарьдаг хүмүүсийг аль болохоор үнснийхээ ногоо тиймээ төмс хүнсний ногоог хэрэглэж байвал сайхан. Дэмжилгүй яах вэ? Тий, дэмжилгүй. Гэхдээ тэдэнд зориулсан механизмаа хийсэн юм уу тэр? Хамгийн түрүүнд яагаад тэр механизм хэрэг шаардлагатай гэвэл жидүү гэдэг шиг. Зээлийн санхүүж. Ногооны зээлийн сан гэж байгуулаагүй. Ногоон зээлийн сан гэдэг тэднээс ингээ авдаг нөхцөл. Тэгээд төр төсвийн мөнгнөөс яагаад байгуулаагүй. Баахан сан байгуулах харчил баларчаад байна шүү. Тий, тэгэхээр чи тэр сангийн чинь удирдлага төр хувийн хвшлийн тий хөндлөнгийн хяналт байхгүй л гэсэн үг байхгүй. Тийм учраас одоо яагаад Shark Tank гэдэг нэвтрүүлэг телевизээр яваад хувийн хвшлийнхэн санхүүжилтийгээд тахад төр жидүүгөө яагаад тэгж гаргаж болдгүй. 7 хоног бол үндэсний телевизээр жидүүгийн Shark Tank гаргаад тэндээсээ компаниуд нь очиж төслөө танилцуулаад тэрийг улс орондоо яриад нийлт тод тэгээ мөнгө авлаа. Ингэж байгаад болдгүй. Ягаад заавал улаан сайдын мэдлэлт өгдөг. Тийм л юм байна шүү дээ. Айгүй ингийн механизм байна шүү дээ. Тийм. Иймэрхүү юмнууд дутчих шүү дээ. Эдийн засгийн одоо тийм ээ орчин эрх чөлөө гэдэг чинь айгүй энгийн ойлголтууд л байдаг. Одоо яг энтэй холбогдуулаад манай мэрэгжлийн хувьд бол нөгөө PPP буюу төр хувийн хвшлийн зарчмаар төсвийн ерөнхийлөн захирч болгоны дэргэд аудитын хороо байгуулна гэд уул нь хууль тогтоомжид гарсан. Тэр аудитын хорооны гишүүд нь бол дандаа хараа тус гишүүд байгээд уул нь хийсэн. Тэгээ энэ ингээд тэр хараа тус гишүүд нь аудитын хороондоо цуглаж байгаад юу ярих вэ гэхээр нэгдүгээрт нь саний яриад байгаа бодлогыг, арга аргачлалыг, технологиг бас дахиад гол нөгөө хяналтаа, хариуцлага бүгдийг яриа гэдэг ингээд хийсэн. Одоо бол хоосон цаас бас. Би андуураг үл чи энэ аудитын юм дээр их идэвхтэй ажиллаж исэн шиг санагдаад байна. Чи намайг тахимын дарга байхад одоо энэ хуулийн дээр нэг ийм юмнууд гэлээ тий. Тэгээ үр дүнд нь ингээд чи суулгаад өгч тий. Тэгсэн. Гэхдээ хэрэгжиж байгаа юм байна. Хүн солигдонгууд байхгүй тий. Тэгээд засаглалын хүнээс хамаардаг засаглал байгаа цагт ямар ч сайхан санаа би дөрөв хэлсэн ш төсөв дээр жишээлбэл төсвийн доктортой байдлыг одоо хангах чиглэлийн туршлага муршлах гэд манайх бас овоо гайгүй юм хийсэн төсвийн зөвлөл гэд. Гэтэл
хүнээс л хамаарат байдаг. Тухайн одоо сайд, ерөнхий сайд одоо юу гэдгийг их хурлын дараа энэ өөрийнхөө одоо тийм ээ юугаар байгуулсан өөрийнх нь доорч гэдэг юм ингээд өөрийн институцтэй холбоотойгоор байгуулагдсан энэ хөндлөнгийн хяналтын тогтолцоог хөндлөнгийн гэж сухтааж сэрвэх биш. Миний хэм шүү энэ чинь бидний сайн сайхны төлд хөндлөнгөөр хүнээр хянуулж байгаамаа гэд. Биднээс айгүй их мөнгө төлөөд олон улсын аудитын компаниудад мөнгө төлөөд яг өөрийгөө тийм ээ ийм байна гэдгийг ингээд тий харуулдаг шүү дээ дэлхийд дахин. Тэрнтэй адилхан дотооддоо ч гэсэн манай төрийн институт яг чиний хэлж байгаа тэр аудитын хороо энтрийг ажиллуулах хэвээр дотоод аудит за тэгээд энэ бол миний бодлоор бол их формал болсон дөө. Маш үү. Тэгэхээр энийг бол эн чинь өөрөөр хэлбэл реформын эрг шуурга нь хийгдсэн мөртлөө реформыг ажилуулдаг бүхэл машин нь өөрөө тэр юмыг чинь ажилуулахгүй байна гэсэн үг л. Намын ясан намын мөрийн хөтөлбөрийг харахаар да ялах гад явж байхдаа хэлж байгаа ус нэр дэвшигчдийн яриаг ч харахаар юу гэж ярьдаг хөрөөс сайн сэтгэлийг л бий болгоно гэж ярьж байна. За тэнгуү жоохон лавшруулаад сайн сэтгэл чи яг юу юм бэ гэд тэгэхээр нэгдүгээрт нь буруу тайлбарлах уу? Хоёрдугаарт нөгөө сайн сэтгэлийн нэг хэсэг болсон нөгөө засаг барих нэг нь нөгөө талд нь засгийг хараа тусаар хянах гэдэг энэ юм мартагдсан болж байгаа. Тэгээ бидний 30 жилийн алдаа нь бол нөгөө засгийг хараа тусаар хянах гэдэг энэ тогтолцоонуудаа хийгээгүйгээс болоод тийм ээ хараа тус хяналтын тогтолцоо хараа тус нөгөө хувийн хвшлийн оролцоо хараа тус одоо бүх юмнууд нь байхгүй болохоор энэ нөхөр дураараа л одоо ингээл сэлэм эргүүлэл давкаалаадаг үр дүн өрн нэмэгдээл тийм ээ одоо нөгөө хар цаарлах жагсаалтанд нь ороод одоо тэгээ нөгөө өрний асуудал хүнд болох нэ та одоо яг би сайн засаглал дээр бодлоо чи чухал асуудал хүндэж байна. Сайн засаглал гэдэг чинь сайн хүн мундаг хүний засаглалыг хэлэхгүй байхгүй юу? Сайн ерөнхий сайд тийм ээ одоо их шийдвэртэй тийм ээ ингэж ёсолдог ийм ерөнхий сайд биш шүү дээ. Хөрөлсөх сайн залуу шийдэмгий тийм ээ асуудлыг их шийдэмгий энэ сайн талууд сайн засаглалд бол байх шинжүүд. Гэхдээ сайн засаглал гэдэг бол хүнээсээ биш энэ институц нь өөрөө бие биенээ сонсдог. Чиний хэлснээр хөндлөнгийн хяналтаар айхгүй цэрэхгүйгээ хийлэгдэг. Бусдаар бусдын үгийг сонсоод зөвхөн нэг чихээр оруулаад нөгөө чихээрээ биш засгийн зүрхээр н ороод тархиар нь гардаг ийм механизм. Тэгээ энэ дээр хүн гэдэг одоо тийм ээ бусад эдийн засгийн бусад операторууд буюу эдийн засгийн бусад жүжигчид энэ оролцдог бүгд оролцсон сайн найруулагчтай. Тэгээ эргэцэн хувьд энэ нь их тодорхой эрг шуурга нь хэн юугаа их хөдөлмөрийн хувьд нь аягүй сайн гарсан энийг л сайн засаглал гэж. Тэгээд энийг биднээс технологи хэрэглээд засаглалын технологи гэдэг бол компани өрсөлдөөнөөс хоцрохгүй тулд компани үе ингээд техник төхөөрөмжөө бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн жор технологиг өөрчилдөг шиг засагч гэсэн бусдын хүмүүсийн дуу хоолойнд болохгүй байгаа зүйлүүдийг ингээд технологи өөрчилдөг. Дээр нь хөндлөнгээр би ямар хуу байна гэдгийг бусдын нүдээр хардаг. Тэгээд хувийн хвшилтэй хуурамч хоёр биш жинкнээр түншилдэг. Имийг сайн засаглал гэж. Энэ бол сайн засаглал. Өр гэж асуусан тийм. За 30 эвлээ одоо чинь 29 30 тэрбум 30 тэрбум тийм. Ингээд дотоодын нийтдээ түнд ингээд 220% гэдэг. Аимшигтай тагаар нь л та. Гэхдээ засгийн газрын өөргээд тэгээ энийг яагаад нэг засгийн газрын өөр ямар үед бол нэг юм өөрийн дээдлийн одоо тийм ээ таазын тогтоож өгж штэ. Гэхдээ би түрүү хэллээ штэ. Энд чинь хөрт одоо бутархай тоо те доотлолт нь дотоодын нийтдээ түн дээдлэлт нь өөр байна шүү дээ. Энэ хоёрыг төргөөр шийджүүлээд тухайн үеийн валютын шингээ хараад за 56 60 байх хэрэгтэй юм байна гэдэг. 70 байх хэрэгтэй ч гэдэг. Тэгээ энийг их өөрчилдөг. Нэгдүгürt ингэж өөрчилж болохгүй. Хуваарийн суурийн тэгээ суурийн одоо суурийн ингээд айгүй өөрийнхөө хүслээр энэ төр эдийн засаг дараа жилд 8% 10% өсөх юм байна гэж болохгүй. Нэгдүгürt. Хоёрдугаарт бид ямар улс вэ гэдгийг харах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл Европын холбооны улсуудад бол манайхаас илүү хөгжилтэй улсуудад бол 60 л гэж байгаа шүү дээ. Тэгээ энэ тэднийсээ хувьд бол за окей.
энээс илүү гарч болохгүй шүү гэдгийг ингээд Европын холбоо тэр чигээр хөгжингөө орнууд. их төлөв хөгжингөө орнууд. Агтл манайх ягаад тийм мөртлөө 60 гэд ингээд томорцсон. Магадгүй манайх чинь 30 40 байх хэрэгтэй биш үү? Миний судалснаар би өөрөө энэ одоо зээлийн хүү энтрийг судалсан. Тэгээ миний судалснаар энэ бол ийм процесс харилцаа зээлдэгч зээлдүүлэгчийн хоорондоо харилцаа. Нэгдүгээр энэ тэгш байна уу гэдгийг үз. Чи бизнес зээл авдаг те. Тэгш биш гэдгийг мэднэ те. Тэгэхээр тэгш байдлыг хангаж өг. Энийг яаж хангадаг улс орнууд? Санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалж өгдөг. Тэр хуулинд бэлэн болцсон. Энийг шуухан шүүрээд авах хэрэгтэй байхгүй одоо их хурлын гишүүд. Тэгээ санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах буюу чамааг зээл авахд чинь банкны дарамт байхгүй. Чиний эрх ашиг, банкны эрх ашиг хоёр. Санхүүгийн байгууллагын эрх ашиг ижил тэнцүү хангагдсан. Энэ нь иргэний хуулийн дээр байждаг. Иргэний хуулийн дээр ерөнхийдөө чи мүлж гэж хэлдэггүй шүү дээ. Харилцаа тэгш энэ заагдсан. Гэхдээ санхүүгийн хэрэглэгчийн тэр улс орны 100 20-30-аад орнд байдаг. Тэр хуулиар бол янз янзын хэлбэртэй байдаг. Тэр иргэний хуулиндаа тусгацсан. Тэр байдахна эрүүгийн хуулиндаа тусгацсан хүртэл улс орнууд. Тэгээд энэ улс энэ санхүүгийн хэрэглэгчийн эрх ашиг хамгаална. Нэгдүгээр. Хоёрдугаарх нь банкны болон банк ус секторт өрсөлдөө үүссэн. Одоо төвлөрөл болцсон байна. Тийм биз дээ. 20-30-аад одоо банк ус санхүүгийн байгууллага нэлээд том зарим жижиг тий ингээд тэгэд эндээс би юу бодогдож байна гэхээр өрсөлдөөн байна. Тэнгүүд биднээс юу вэ? Гадны банкыг оруулж. Гэтэ ятных биш шүү гэдэг хэлдэг л дээ. Орж ирэхгүй. Яг энэ хөрөнгө оруулалтын орчин тийм ээ. Хөрөнгө оруулалтанд ханддаг улс төрчдийн хандлага нь ийм байгаа цагт бол банкуд бол ийм жижиг хэмжээтэй давжаа хэмжээтэй зах зээлд орж ирэх хэрэгсэл гаргаж орж ирнэ. Нөгөө оюу толгой ингээд эд нөгөө уулуурхайн цикл өндөр байсан үед тэднээс ингээд салбараа биш төлөөлөгчийн газараа нэгээд явж ирсэн. Тэгээд ингээд 90 салбараа нээчтэй гэсэн чи 12 оноос супер цикл дуусаад ингээд унангууд ингээд төдгөлцээд ингээд явцсан. Тэгэхээр энийг гадны юундээс дотроо яаж өрсөлдөө үүсгэх юм гэж. Энэ асуулт гарнаа да тий. Би бол банк ус санхүүгийн байгууллагуудыг энэ томорцнуудын банк шиг болгох хэрэгтэй. Гэтэ шууд ихний ээлжин шууд биш. Банк шиг, бараг банк, квази банк болгоод эдэн төв банкны одоо өөрөлд санхүүгийн зохицуулах ороноос энэ 20-30-ыг салгаж ав гэсэн үг л дээ. Тэгээд энэ хадгаламж хязгаарлагдмал хүрээнд авах эрхийг олгоод банкны төлбөр төрийн гүйцэтгэх чадварын бусад болон төв банкны энэ үйл ажиллагаанд оролцуулаад ингээд ийм өрсөлдөөн буюу level playing field буюу тэгш өрсөлдөө үүсэх гарааны нөхцөлийг ингээ хийж эрх зүйн орчин байна шүү. Энийг хийчих боломж байна уу? Байна. Энийг яагаад хийхгүй байгаа гэдэг асуудал байна. Тийм ээ? Дараагийн төвшөнд нь шийдвэрлэх. Энэ бол их тийм сонин сонсогдож байгаа зэв юм чи сонссоогүй юм. Сонсоогүй. Энэ бол их боломжтой зүйл. Банкны сектор ярангуут хамгийн одоо хэрэглэгч надад мөнгө хадгалуулах үр дүнтэй зүйл захиран зарцуулахад бол ерөөсө банкнаас өөр олох тийм үндэ ерөөсө олдохгүй. Юу хэлээд байна гэхлээр нөгөө хөрөнгөний зах зээл. Нөгөө хөрөнгө оруулалтын сангууд. Одоо эдгээр ерөөсө эдгээр яаж хөгжүүлэх вэ? Эрх зүйн орчныг бүрдүүлээд өгцөн. Тий. Миний бодлоор бол одоо яах вэ нэг нөөцтөөр суурилсан эдийн засагтай томоохон ордуудтай улс орн бол энийг дотоодын хөрөнгөний зах зээлтэй л холбосон тийм механизм одоо хөрөнгөний захын операторууд нь өөрснөө хэлээд байна шүү дээ. Ингэчмээр байна. Тэрнээс биш одоо энэ хэдэн хувийн компаниуд мөнгө усгаад энэ биш л дээ. Энэ бол урт хугацаанд тийм бас яг ингэж чадахгүй зүгээр энэ яг эхний ээлжинд энэ төр өөрийнхөө нөөцийн тийм ээ одоо ресурсын одоо тэр боломжуудыг хөрөнгөний захтайгаа эхлээд дотоодын хөрөнгө захтайгаа холбоод тэгээд энэ банкны сектор, санхүүгийн секторт альтернатив, банкны секторт альтернатив ийм гаргаад ядтаа энэ эрх зүйн боломжуудыг нэг 10% энтер гэсэн юм байдгүй. Энэ бол бас инээдэн тийм шүү дээ. Энийг холбосон механизм одоо дахиж нэг эргэж харах хэрэгтэй гэж боддог. Тэгээ эндээс чинь хэрвд энэ нь үсээд нөгөө хөрөнгө оруулалтын сангууд мангууд гэдэг чинь ерөнхийдөө ингээд дагаад хөгждөг. Тэгэхээр гэхдээ
миний бодлоор бол Монгол улсын хувьд бол хөрөнгийн зах бол хязгаарч тодорхойлогч хүч болохгүй. Өөрөөр хэлбэл эдийн засгийг тодорхойлогч хүч. За миний зүгээр бодлоор 20 30 жилдээ биш чадахгүй. Зүгээр эхлээд хөрөнгийн зах өөрөө альтернатив болох энэ хөгжлийн одоо тийм ээ эрхцэн болон институцийн боломжуудын төр байгаа цагта ингээд нээгээд өгчих хэрэгтэй. Тэгээд тэрний нэг гаргалгааг энэ би хэллээ шүү дээ, хүмүүс яриад байгаа. Энэ нэг нөөцийнхаа ордууд тийм ээ. Энэ бүхнийхээ ашиглалт тийм ээ. Эннийхээ одоо тийм ээ ашиглалтын одоо бүх бизнесийн үйл ажиллагааг тодорхой хэмжээгээр хөрөнгийн захтайгаа холбож. Гэхдээ энийг 10% энэ гэж хөгийн тим юм яриха болоо. 10%-ийг хийн сонирхох вэ? Тийм учраас хөрөнгийн захын одоо операторуудтайгаа түрүүн би хувийн хвшилтээ уулз энэ төр гэдэг чинь ийм л утга шүү дээ. Банкнд бол одоо төгрөгөөр маш их хэмжээний төгрөг хадгалагдажсэн. За сүүлийн одоо үзүүлэлтүүдийг харахаар валют руу их шилжиж байгаа харагдаж байна. Тэгэхээр энийг одоо төрийн өмчт компаниудын ховцааг хөрөнгийн Монголын хөрөнгийн бирж дээр арилжаалах замаар энэ сул чөлөөтэй байгаа мөнгө хөрөнгийг эргэлтэнд оруулах бодлого хийж болох уу? Үр дүн хэрэг болох. Нэгдүгээр төрийн өмчт компани гэж яг юу юм? Ягаад байх ёстой? За. Ягаад төр заавал өөрийнхөө дэргэд компани байгуулах ёстой? Энэ асуудал тодорхой биш шүү дээ. Өөрөөр хэлбэл манай эрдэс баялагын секторын загвар бол нөөдрийн хэрэгжиж байгаа загвар бол дэлхийд дээр байгаа хамгийн муу загварын нэг мөн. Чилийн загвар гэдээ байна. За. Тийм ээ? Мэдээж төрийн паблик компани. Тэр нь паблик байх хэрэгтэй. Төрийн өмчт биш, паблик компани. Үйл нийтийн компани байна. Тэгжээж нөгөө ил тод хөндлөнгийн яналт энэ бүхэн чинь тэгжээж цэвэрхэн баланстайгаар хөрөнгийн захт орно шүү дээ. Хэрэглэгчийг хуурж болохгүй. Inside trading иймэрхүү юм үүсчин дараа нь тийм ээ. Энэ нэгдүгээрт энэ. Хоёрдугаарт бол ерөөсөө төрийн өмчт компаниудыг нийтийн болгох энэ бодлого маань одоо энэ 4 жилд хэрэгжих үү? Хэрэгжихгүй. Яагаад гэж? Яагаад гэвэл энэ тодорхой хэсэг хүмүүсийн баяжих төрөөс төрсөн тэрбомтон гэж хэрэлдэг тийм болох тийм юмыг их сайхан зам байдаг байхгүй. Тэгэхээр энийг хинч ярьсан. За ард намын сонгуульд тийм байна. Сонсогдоогүй. Мэдхгүй би бас сонсоогүй. Тэгэхээр энэ яг итгэл үнэмшил, бодлогын итгэл үнэмшил болоод энэ бүр ингээ бодлого болж тунхаглагдаад за ингэж бол биний түрүүний яриад энэ ресурсыг гэдэг чинь шүү дээ. Энэ чиглэлээр бол одоо ахиц гарахгүй бол хөрөнгийн бирж чинь бас өгчихгүй нь шүү дээ. Тийм ээ? Тэгэхээр нөгөө ил тод байдал чинь бас үүсэхгүй шүү дээ. Төрийн өмчийн ингэж ярьж байгаа шүү дээ. Урд нь юу ч байдгүй байсан одоо тэрбум төгрөгөөр их 80 төгрөгөөр ашиг өгж иглээ шүү дээ. Төсөв тийм энэ сайн хэрэг. Би огт үгүйсгээгүй шүү дээ. Гэхдээ тэр нийтийн болчвол энэс 2 дахин илүү паблик болчвол 2 дахин илүү хяналттай 2 дахин илүү орлоготой ашигтай болох нь биш үү те. Тэгээ ийм боломж байна шүү дээ. Тэгээ энийг хийх хэрэгтэй л дээ. Тэгээд төгсгөлд нь даатгалын одоо нэгэн тал одоо банкны сектор, Монгол улсын төсөв, эдийн засаг танаас маш олон маш их өргөн хүрээнд асуудал маш их өргөн хүрээнд ярьж байна. Тэгээ одоо энэ даатгалын салбар нэг оролцогч тал. Тэгээ бид нар энэ даатгалын тухай хууль гаргаад өгсөн бүх одоо хүмүүс даатгалын төлбөр төлдөг, заавал төлдөг. Гэхдээ л одоо яг эргэл ингээл харахад даатгалын компаниудын явуулж байгаа үйл ажиллагаа бас л нөгөө нээлттэй биш, ил тод биш. Хэдэн одоо даатгалын компаниудыг үүсгэн байгуулсан хэдэн хүмүүсүүдийн ашиг болж үлддэг ийм одоо нөгөө зэрлэг капитализмын одоо шинж тэмдэгчин хэвээрэл байсаар л байгаад байгаа. Ийм юм ажиглагдах юм. Тэгэхээр даатгалын одоо байгууллагууд даатгалын салбарын стратеги дээр та юу гэж хэлэх вэ? Би сайн мэдэхгүй. Гэхдээ ер нь бол санхүүгийн секторын одоо нэг хэсэг тийм ээ санхүүгийн секторын тайлан гарах болгон даатгалын 20-од компани нэг ийм тайлан гардыг. Тэгэл эндээс ч нөгөө бас даатгалын сектор ч өөрөө бас ашиг орлогын тодорхойлох нь арай өвөрмөц тийм ээ. Гэтэл яг чиний хэлснээр энэ сайн компани сайн засаглал тийм ээ. Нэгдүгээр энэ хэрэгжих ёстой. Хоёрдугаар даатгалыг хүчээр биш хүмүүсийг хэрэглэгчийг сонирхуулж татдаг энэ тогтолцоогоо бий болгох эрх зүйн орчин дутагдж байна. Гуравдугаарт одоо жишээлбэл ялангуяа
Монгол улсад одоо усаагаар шиг хэрэгтэй байгаа зүйл бол энэ яаж энэ улсын энэ өрөөсгөл бүтцийг одооноос өнөөдрөөс эхлэхгүй өөрөөр хэлбэл уул уурхайн бус экспортыг яаж нэмэгдүүлэх биднээс ингээл нэг нүүрс зис түүхийн нефт алт энэ дөрвөр л яваад байх юм хэдэн жил явах юм гэтэл энэ хооронд нөгөө энтэйгээ эннээс тийм ээ олсон орлогыг уул уурхайн бусыг тэгээ уул уурхайн бус экспортоо нэмэгдүүлэх энэ яг бодлого нь гарч ирсэн юм уу санхүүжилтийн тогтолцоонд бий болсон юм уу энэ тэрийг түүний дотор экспортын даатгалын асуудал экспортын даатгал энэ export insurance гэдэг тухайн үед хөгжлийн банкнд нэг байгуулах гэж оролдоод одоо 12-оос 16 тэгээд алга болсон. Одоо хинч даатгалын компаниудтай яагаад энийг ажиллуулахгүй вэ? Даатгалын компанитай засаг яриад за таанаас ингээд энэ export insurance-ийг би заавал байгуулах. Одоо бид өөрснөө байгуулах гэдэг чинь төр. Яагаад биднүүстэй яриад ямар механизм байвал экспортлогчдод даатгал байх. Төр яаж оролцох юм? Төсөв яаж тэмээ дэмжлэг үзүүлэх. Ингээд ирвэл даатгалын компаниуд сонирхоод ярина шүү дээ. Тэгэхээр даатгалын компаниуд үйл ажиллагаа нь өргөжнө гэсэн үг. Хоёрдугаарт ерөөсөө экспортод 2 удаа гараад эсвэл 3 удаа гараад зогссон бүтээгдэхүүн. Би жишээл хунчир гэдэг дэлгүүрүүдээр дүүрэн байна. Экспортын потенциалтай зах зээл бий. Тэг яагаад болохгүй. Тэр компани ингээд тариалт өргөн утгаар нь хийгээ цаашаа өргөжүүлэх газар мазар авцсан тариалт хийгээд хунчир гоё болох юм байна л да. Тэгээ энийг экспортын бүтээгдэхүүн бий болох юм яагаад болохгүй. Тэгсэн чинь Монгол экспорт гэдэг төтлөөр 18 онд баталжээ. Тэгсэн чинь бизнесээс хол байдаг. Бизнесүүдэд зөвлөгөө өгөх, санхүүжилтийн тогтолцоог яаж хийх, энэ талын туршлага мэдлэг байхгүй гадаад хэргийн яамд хариуцуулж чинь. Өгчихгүй шүү дээ. Тэгэхээр чинь би гадаад хэргийн яамыг муулж байгаа юм биш л дээ. Гадаад хэргийн яам улс төрийн дипломат те энэ үйл ажиллагаагаар дагнсан болохоор шинэ экспортын нарийн ширийн экспортын зөвлөгөө тэгээд экспортын санхүүжилт энэ уул уурхайн бус экспортыг ингээ групплэх тэгээд энэ дотроос промошн буюу дэмжин урамшуулах нэг хэсгийг хөгжүүлэх ийм юмнууд. Гэтэл тэр ингээ 507 компани гаргаж байгаа бүтээгдэхүүнүүдийг харахаар маш олон бүтээгдэхүүн байна. Энийг бүтээгдэхүүн болон бүтээгдэхүүний бүлэг дээр суурилсан энэ хөтөлбөр энэ төлөвлөгөө байна уу? Энийг хийгээд ирвэл нөгөө биднээс яриад байгаа алсын хараа 2050 онд ийм гоё олон тулгуурт энэ мэн чинь одоо хэрэгжих байхгүй. Энийг одоо хийх хэрэгтэй. Энийг хийж өгж ийн л да. За манай өнөөдрийн нэвтрүүлэгт төсөв, эдийн засаг, санхүү, за Монгол улсын одоо эдийн засгийн тоон үзүүлэлтүүдээр үнэхээр одоо ярьж чадах энэ чиглэлээр маш олон жил ажилласан. За тэгүнчлэн бас бизнесийн одоо эдийн засаг аж ахуйн нэгж компаниудын талаар ярьж чадах. Яагаад тэгэхээр маш олон жил, тухайлбал 14 жил Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимыг толгоолсон. Тэгээд дараа нь одоо тэр бизнес аж ахуйн нэгж байгууллагуудад таатуур эдийн засгийн маш олон одоо асуудлуудыг шийдвэрлэх зорилгоор улсын хурлыг гишүүн болж улсын хурлын тогоон чанагдаж асуудлуудыг ярилцсан. Тэгээд одоо насаараа бол энэ эдийн засгийн тоотой амьдралтаа зууралцж байгаа авиат эдийн засагч Самбуугийн Дэмбэрэл ах маань оролцлоо. Тэгээд үнэхээр одоо яг хүссэн, хүлээсэн одоо тэр хариултуудаа авч чадлаа гэж ингэж үзэж байна. Танд одоо манай нэвтрүүлгийг бас ерөөж эсвэл одоо хэлэх стратегтэй холбоотой хамгийн одоо сүүлд одоо өндөрлөж хэлэх үг юу байна? Альва стратеги гэдэг нэг гоё гадаад үг шүү дээ. Энэ бол зөвхөн биднүүсийг хиттэй яаж хитийн зорилго маань ямар байх юм бэ л гэдгийг тодорхойлдог үг шүү дээ. Тэгээ хитийн зорилгоо биелүүлэхийн тулд ойрын зорилгынхаа арга хэрэгслийг тодорхойлох хэрэгтэй. Монгол улс өнөөдөр хитийн зорилго нь хитрхи хол 2050 он ойрын зорилго нь тодорхой биш. Стратеги оролцогчдыг бүрэн сонсдгоо эсвэл хүндэлдэггүй тэднүүсийн цул буюу нэгдлийг бий болгосон нийгмийн эдийн засгийн улс төрийн уур амьсгалыг үүсгээгүй байна л. Тийм учраас тэр стратегийн асуудлаар ингэж нэвтрүүлэх хийх маань энэ зорилгыг биелүүлэх. Өөрөөр хэлбэл чиний хэлсэн үг энэ ч ярьж байгаа альва хүний үг бодлогын төвшөнд очиж хэрэгждэг. Төр засгийн одоо ингээ мөдхийн их хурлаар ярина. 4 жилийн одоо засгийн газрын юм ярихад энэ стратеги гэдгийг чинь суурууд ингээ тавигдсан байх хэвээр. Яг тодорхой зүйлүүд дээр
би түрүү хэллээ шүү дээ. Маш тодорхой юмнууд ярьлаа шүү. Энэ бүхнийг таус их хурлын танхимаас засгийн газрын тэргүүний амнаас гарч байгаа бол энэ бол стратеги хэрэгжиж гин гэсэн. Тэгэхгүй бол зүгээр нэг яриад орхицсан байвал энэ хэрэгжихгүй. Биднээс хэдэн жилч болсон бахвадгаараа хэдэн нэг зис нүүрс алт малттай найцсан ивэрэ тэгээд нөгөө бизнесийнх нэг одоо эдийн засаг нэг тийм зомби маягийн тим байж болохгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл эдийн засаг гэдэг чинь хүмүүс тийм учраас их амьд, цоглог, урагшаа ийм л эдийн засаг энэ бүхнийг хангах зүйлийг чинь стратеги буюу одоо хэтийн зорилгыг биелүүлэх бодлогын алхмууд бодлогын цогц гэж нэрлэж байна. За тэгэхээр манай өнөөдрийн стратеги нэвтрүүлэг энд хүрээд өндөрлж байна. Хувь хүн болгон стратегтэй байх хэрэгтэй. Энэ утгаараа мэдчих хэрэгтэй. Өөрөх гэр болгон стратегтэй байх хэрэгтэй. Энэ утгаараа мэдчих хэрэгтэй. За мэдээд дамжуулаад өөрөх гэр маань аж ахуй нэгжтэй байгаа, компанитай байгаа. Төрөний хэлсэн 100 гаруй мянган аж ахуй нэгжүүд байж гэнэ гэж байна. Жилдээ одоо 50% нь одоо амьгүй одоо ийм байдлаар явуулж байгаа. Энэ аж ахуй нэгж байгуулгын стратеги. Тэгээд цаашлбал улс их орны стратеги. Ийм том дүр зургаараа стратеги бид нар мэдж яах нь энэ хүн болгон ойлгож яах нь бол туйлын чухал учраас бид нар энэ стратегийн нэвтрүүлгийг хийж байгаа юм. Тэгээд цаашдаа энэ нэвтрүүлгээ өргөжүүлж энд бол одоо Монгол төмнийхээ одоо ороолон зүтгэж байгаа маш олон цагаан эрдэмтэн, докторууд, тэгээд гавьяад эдийн засагч нарыг оролцуулж тэгээд стратегийн том бодлогын баримт бичиг боловсруулж тэгээд стратегийн бодлогын баримт бичгээ улсын их хурлаар батлуулах том амбицтай ингэж явж байгаа ажлыг мань бас хүндэтгэж хүлээн зөвшөөрж бид нартаа өөрийнхөө цаг завыг зарцуулж ярьцлага хийсэн таньдаа бас их баярлалаа. Таны ажилд амжилт амьдралд нь сайхан бүхнийг хүсэн өрөөё. Баярлалаа. За би нэг төгсгөлд нэг ганцхан юм хэлж. Нөгөө стратеги гэдгийг би сая ингэ чамтай ярьж сууд би нэг айгу дөрвөн мөрт. Дөрвөн мөрт толгой холбосон юм бодлоо. Энийг би нөгөө 16 оны сонгуульд миний сонгуульд хэрэгжилж ирсэн үг л дээ. Нэг нь өөдлөх улс өрхөөсөө гэж. Өрхөн өөдлжэвэл улс нь өөдөлт. Нэгдүгürt хөгжих улс хувийн хвшлээс гэж. Хувийн хвшил нь хөгжиж, энэ улс нь хөгждөг. Тэгээ энэ бол нөгөө гадаад үг стратеги гэдэг үг чинь энэ шүү дээ. За манай өнөөдрийн нэвтрүүлгийг таалан сойрхсон та бүхэн бас нэгийг бодсон, хоёрыг тунгаасан, өөрийнхөө одоо ажил, амьдрал, бизнестэй дахиж одоо шин зүйлийг ойлгосон, улс их орныхоо хөгжилд оруулах хувь нэмрээ тунгаасан ийм одоо тунгааж бодсон юм нэвтрүүлэг байсан болов уу гэж ингэж бодож байна. Ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяр та.